За 3 дугаараа дахин сайн байцгаана уу? Энэ видео өнөөдрийн хамгийн сүүлчийн видео байх болно. Тэгээд энэ видеоны сэдэв болохоор ямар хүнээс хол байх вэ? Яаж хол байх ёстой хүнийг таних вэ? Гихмит сэдвээр ярина. Тэгэхээр энэ сэдэв бол маш олон хүний хувьд бол эмзэг сэдэв. Яагаад гэвэл тэр магадгүй таны тэр хол байх ёстой хүн чинь маш дотны хүмүүсийн чинь нэг байж болно, найз чинь байж болно, тийм ээ. Тэгэхээр эхлээд тэр хүнийг тодорхойлох зүйлийг ярья. Тэгэхээр ерөнхийдөө бол ерөнхий зарчим нь бол нөхцөл байдлынхаа хохирогчийн дүрд тоглодог хүнээс хол байх хэрэгтэй гэсэн үг. Одоо чинь альва зүйл тэр хүнд ямар ч нөхцөл байдал тэр хүн орсон бай. Тэрнийхээ хохирогчийн дандаа тоглож дүрд нь тоглож байх юм бол тэр хүнээс төр зур зайгаа гэж байна. Заавал бүр мөсөн амьдралаасаа таслах шаардлагагүй. Зүгээр тэр хүнтэй нийлэх, хамт байх хугацаагаар багасгах нь зөв гэсэн үг. Яагаад тийм бэ гэхлээр миний нөгөө нэг маш олон удаа хэлдэг. Таны иргэн тойрны одоо 5 хүн чинь таны хамгийн их харьцдаг, хамгийн их өөрийгөө хүрээлдэг 5 хүн чинь танд маш хүчтэйгээр нөлөөлж та тэр хүмүүсийн дунд ч байдаг. Тэгээд түрүүний миний тайлбарсан шиг тэр mirror neuron гэдэг гихмит зүйлсүүд ажиллаж идэг болохоор бид нар иргэн тойрны хүмүүсийгээ дуурайж байдаг. А тэгээд иргэн тойрны хүмүүс чинь маш их олон удаа одоо чинь гомдлдог болов те аливаа зүйл төр ийм болохгүй байх, тийм болохгүй байх гэдэг юмсэл засгийн газар юу гэдэг тийм зүйлүүдээр гомдлдог болов эсвэл аливаа нэгэн нөхцөл байдал гарахад тэрийг бусдад бурууга чигдэг болов те. А эсвэл өөртөө маш ихтгэлгүй тэгээд тэрнээсээ болоод бусдыг доош нь татах гэж хичээдэг бололч гэдэг юм тийм. Гэхмэд энэ одоо зүйлүүд илэрхий юм бол тэр улаан сигнал гэсэн үг. Тэглээгээ тэр хүн муу хүн гэсэн үг биш л тийм. Зүгээр л тэр хүн таны замд чинь та одоо чинь өөрийн гэсэн очих хэвчтэй зоригтой байгаа шүү дээ. Тэр зоригтой хүрэх гэж байгаа тэр аян замд чинь тааралдсан чулуу мод л гэсэн үг. Одоо нэг утгаараа. Нөгөө утгаараа мэдээж тэр хүн танд чухал хүн учраас тэр хүний хүндлэх ёстой. Тэгэхдээ нэг утгаараа тэр чулууг чирээд аваад яваад байх хэрэгтэй ч юм уу эсвэл тэр модыг мөрөгчөө дахин мөргөөд байх маш буруу гэсэн үг. Тэглээгээд бас тэр хүнд муу юм хийгээд эргүүлээд тэр модыг нь завчж унгаагаад чулууг нь бут цохоод тэгэх яску бас. Зүгээр тэр хүнтэй өнгөрөөдөг цагийгаа багасгаад эхлэх гэсэн үг. Эсвэл үнэхээр тэр хүн одоо чинь таны эхнэр чинь ч юм уу нөхөр чинь ч юм уу эсвэл гэр бүлийн хамгийн дотны хүн чинь тийм хандлагатай байгаа бол баг зэрэг төвчээр ашиглаад өөрийнхөө хандлагыг өөрчилж эхлэх юм бол алтны дэрэгдэхгүй шална гэдэг шиг тэр хүнд та бас нөлөөлж болно гэсэн үг. Яагаад гэвэл та өөрөө нөхцөл байдлын хохирогч нь биш хандлагатай бол тэр хүнд бас та эргээр нөлөөлөх боломжтой. Гэхдээ ихэвчлэн тэр хүнд эргээр нөлөөлтөл танд магадгүй хэдэн сар эсвэл хэдэн жил шаардаж магадгүй. Яагаад гэвэл хүн өөрийнхөө зуршил, амьдралын хэм маягаа өөрчлөхөд бас ментал модулаа солиход цаг хугацаа шаардаж магадгүй байдаг. Гэхдээ тэр хүний хэр open minded хэр одоо нээлттэй байдгаас хамаарна л да. Жишээ нь тэр хүн чинь өөрийгөө хөгжүүлэхэд өөрчлөхэд маш нээлттэй хүн байх юм бол маш амархан өөрчлөгдөж болно гэсэн. Гэхдээ ялангуяа тэр өөрийгөө өөрчлөх нээх тийм одоо хандлага нь маш бага. Тэгээ дээрэс нь өөрийнхөө нөхцөл байдлын хохирогчийн дүрд тоглодог. Тэгээд өөртөө ихтэй муутай тийм хүн байх юм бол хамгийн том улаан сигнал бүр хар сигнал гэсэн. Тэр хүнний хажууд та өнгөрөх цаг болгон чинь таны зориг руугаа ойртох цагнаас хомсолж байна гэсэн. Тийм болохоор жишээ нь тэгээд бас энийг анзаарахад маш хэцүү. Одоо маш их ур чадвар шаардаж магадгүй. Яг тэгвэл зарим хүмүүс маш сатл маш одоо үл ялэг үл бидэгдэх маягаар ийм хандлагатай байдаг. Тэрийг нь та анзаардаггүй байж магадгүй. Одоо жишээ нь үгээрээ гомдол хэлж нөхцөл байдлын хохирогч болдгоо ч гэсэн үгэнд маш эерэг одоо яриатай хүн байж болно. Гэхдээ үйлдэл нь тогтмол тийм хандлагатай байж болно гэсэн. Тэгэхээр тэрийг нь та анзаарч сурах хэрэгтэй. Ягаад гэвэл тэр чинь танд маш хүчтэй нөлөөлөх учраас. Жишээ нь одоо эрдэмтдийн судалгаагаар
хэрвээ гэр бүлийн гишүүдийн одоо жишээ нь эгчтэй хоёрын эгчин ч юм уу дүүн ч юм уу обис буюу хэт илүүдэлж интэй бол тэр дүүгийнх нь бас хэт илүүдэлж интэй байх магадлал 67%-аар өсдөг гэж байна. Тэгэхээр яг хуу адилхан юм иддэг гих мэт зүйлүүд хамаарахч гисэн. Тэр ихчээгээ идж яхахыг хараад тэр хүн тэр дүүн идэх одоо хүсэл нь бас өснө гэсэн. Өөрөөр хэлбэл жишээ нь бас нөхцөл байдлынхаа хохирогч тоолдог хохирогчийн дүрд тоолдог хүмүүсийн бас маш их олон одоо анзаарэгдэх зүйл нь тийм арх дарс ч юм уу эсвэл юу гэдгийг хит их хоол ч гэдэг юм тиймэрхүү зүйлүүдээс тэр дутагдлуудаа нөхдөг хүмүүс бас байна. Жишээ нь тэр нөхцөл байдал тулгарлаа, тэр хүн стресс ч гэдэг юм уу ачаалалд дарагдлаа. Тэгээ тэр хүн тэрний нөгөөний түрүүний хийсэн шиг антифражайл байж тэрийгээ дээр гарахын оронд нэг бол бат бөхн эсвэл нэг бол хэврэг байж тэр зүйлээгээ одоо нөхөхийн тулд арх удагч гэдэг юм аа тийм байж болно. Тэгээд тэр зүйлүүдийг анзаарах хэрэгтэй гэсэн үг. Тэгээд тэглээгээ тэр хүн өөрчлөгдөхгүй гэсэн үг биш. Хамгийн гол нь тэр хүнийг өөрчлөхийг хүлээх цаг зав танд байна уугүй юу гэдгийг бас өөрөөсөө асуугаад тэгээд цаг зав нь байгаа тэр хүн танд хангалттай чухал хүн болов уу эсвэл таны хүүхэд чинь юм болов уу тэрэнд эргээр нөлөөлөх түрүүний миний видеонд хүнд яаж нөлөөлөх вэ гэдэг видео шиг тэр аргуудыг хэрглэж тэр хандлагаар тэр хандах хэрэгтэй. Тэгэхээр мэдээж юм болгоно 50-50% тийм ээ. Тэр хүнд та яаж нөлөөлөх чинь таны 50%, тэр нөлөөлөхийг хүлээж авах нь бас тэр хүний 50%. Тийм болохоор бас та тэр хүнийг өөртөө нөлөөлөхгүй байх шийдвэрийг бас гаргаад байж болно. Гэхдээ би л тэгж риск хийхгүй яагаад гэвэл бидний тарихны нөгөө нейро одоо мэдрэлийн эснүүдийн бүтцэн ер нь бол маш хүчтэйгээр тэр mirror neuron гих мэт зүйлсүүд бусдаар нөлөөлөгдөж бусдыг дуурайх одоо магадлал маш өндөр болохоор тэр нөгөө нэг өөрийнх нь тарихны батарейг үржинал гэсэн. Тэгээ тийм болохоор тийм хүмүүсээс хол байх хэрэгтэй. Хэрвээ бүр амьдралаасаа таслаад хайж чадахгүй бол зүгээр тэр хүнтэй өнгөрөх цагаа багасгах хэрэгтэй гэсэн үг. Тэгээ тэр цагаа оронд нь өөр эрэг хүнтэй нөгөөдөө уусах магадлал өндөр юм шүү дээ. Тиймээс цайгаал авах нь чухал юм да. Тэр хүнд хилж үздэг, тэгээд засрахгүй бол уулзахаа ч юм уу харьцаа багасгадаг. Тэг. Гэтэ бас тийг зүйл байна. Тэр хүнд хилэх бараг шаардлагагүй. Яагаад гэвэл хэрвээ тэр хүний одоо жишээ нь тарихных нь ертөнцийг хүлээж авах фильтр нь нэлээд бохирдсан, бас тэгээд нөхцөл байдлынхаа хохирогчийн дүрд тоглолдог тийм хүн байх юм бол тэр таны criticism, таны өгж байгаа тэр шүүмжлэлийг эргээр хүлээж авах нь магадлан бараг миний бодлоор бол нэгээс багагүй баг. Яагаад гэвэл тийм хүмүүс маш их хамгаалтанд байдаг, маш их. Тэгээд би яагаад гэж байна гэхэлээр би өөрөө бас нэг хэсэг маш гүнзгий тим хандлагатай байсан. Маш их нөхцөл байдлынхаа хохирогчийн дүр тоглож өөртөө итгэлгүй тим үе шатаар бас явж өнгөрсөн болохоор бас 1-2 жилийн турш тим байсан болохоор мэдчихэ. А тим болохоор заавал тэр хүн бас тэр нөхцөл байдлаа үлдэх бас шаардлагагүй гарч болно. А гэхдээ тэр гарах үгүй нь тэр хүний өөрийнх нь хариуцлага, өөрийнх нь 100% одоо хандлагаас хамаарна. Өөрийнх нь шийдвэрээс хамаарна. Тийм болохоор хэрвээ тэр хүн хэзээ ч тэрийгөө өөрчлөхгүй гэсэн шийдвэр гаргасан тэр өөрчлөлтөнд бэлэн биш, нээлттэй биш байх юм бол та 10 жил 20 жил оролцсон ч өөрчлөхгүй байж магадгүй. Тэгэхээр тэр нь таны хувьд боломжийн зүйл үгүй юу гэдэг нь таны өөрийн чинь дур. Тэгээд тийм болохоор энэ зарчим нь миний нөгөөний өмнө өөр ярьдаг видеонууд шиг тийм эерэг биш ч гэсэн нэн шаардлагатай зүйлүүдийн нэг. Тийм болохоор бас нэг ишлэл орж ирж байна. Тэр нь болохоор хэцүү шийдвэрүүд, тэнцүү амархан амьдрал, хялбар амьдрал. Амархан шийдвэрүүд,
тэнцүү хэцүү амьдрал гэсэн тийм ишлэл, тийм фэрсэн ишлэлсэн байсан нэг тийм ишлэл санаанд орж ирж байна. За тэгээд бас нэг зүйл байна. Тэр нь болохоор би юугаа мэдгэдэг тийм ээ. Би зүгээр л өөрийнхөө уншсан мэдсэн зүйлүүдийг бас өөрийнхөө амьдралд нэг оролдож үзсэн зүйлүүдийгээ танд хуваалцаж байгаа болохоос биш. Би бас 100% зөв байх гэсэн үг биш. Зүгээр авахыг нь аваад хайхыг нь хаяад бас тэгээд өөрийнхөө шийдвэрийг гаргаарай. Хин нэгний надаас олж гомдох тийм эрхтэнд байхгүй шүү. Тиймээс зөв шийдвэрөө өөрөө гаргаарай. За баярлалаа. Баярлалаа.